Цэрэглэгчэнд аялан ямар таны ямар ашигтай вэ? Наднасаа мэдээж тэтми явна. Цэвэр агаад байгаа юмсэрлэх нь хүчтэй. Зүрхчтэй тэгээд модны цайлан гоё илүү. Одоо юу гэдэг агаар цэвэр агаар нь сайн байдаг. Аа. Үлттэй байдаг. Яг дотор орохлоо илүү сайн гэж ярьдаг шүү дээ. Аа за. За. Тэгвэл танд одоо ярилцсанд баярлалаа. А наач тэнийг юм биш үү? Үгүй ээ. Уяа да ийм яа да ийм орто. Ууштара та хоёр яагаад ингэж болов? Би бас сангаархан дүргийн 60-аад сургуулийн өсвөрийн эко клубын гишүүн байгаамаа. Тэгээд та хоёр сая энэ мод одоо манай байгаль дэлхийд хэр өрөө ашигтайг мэдгүй. Мэдгүй. А та бүхэн жишээлбэл хэлбэл энэ мод нэг мод ганцхан нэг л мод заа ёо. 197 сая 640 мянган төгрөгийн ашиг өгдөг. Хэрвээ та хоёр саяны шиг мод хугалахгүйгээр 18 ширхэг модыг 18 ширхэг мод тарих юм бол насан туршдаа хэрэглэх агаарыг өөртөө авах гэсэн. Тийм. За дахиж мод хугалж болохгүй шүү. За тэгээд та хоёрт энэ зөвлөмжүүдийг өгье. Баярлалаа. Дахиж хизээж ингэж мод ингэж өгөрдүүлэхын тулд байгаль ээлтэй ойлцгаая.